Hi guys. Та нарт юу яцхан да? Өглөө амаа угаасна уу? Тэгшнээс. Өнөөдөр видео дээр хөтөллөө TikTok үзэндээ TikTok-ийг ер нь бодоод байна. Дандаа ганцаараа үзтiin бэлээ. Энэ удаа бас та хэддэг хамт үзтiin мөгөөд одоо TikTok үзэж гээ. Тэгтээ та бүхэн амаа угаасна уу? Apple Pro Vision зүгээр болж чинь гинэ. Yeah, no, it's super trendy right now. Асуух асуултаа бэлтцээ. No, but what are your favorite hobbies? I'm actually really into bird watching right now. Bird watching? No way, I love bird watching. What's your favorite kind of bird? За, Apple Pro Vision-ийг бүгдээрээ барыг мэдгүй л хүмүүс дээ. Нөгөө VR шиг зүудэг. Тэгтээ хосолсон mixed reality гэж байгаа шүү дээ. Одоо яг энэ дээр харагдаж байгаа шиг. Би энийг одоо зүүж үзсэн л дээ. Яг гоё юусэн. Тэгтээ энийг 15 саяар авах хэмжээний бол гоё байгаагүй. Амаа угаас нь өнөө төрлээд. Тэгээ яг ийм. Тэгээ ингээд No, I mean like so many cool birds out there. Асуулт асуугаад тэгээ буцаага асуугаад Google-с ярьж байгаа гарч байгаа юм хэлээ. I think I'd probably go with the No, bio music гэж нэгдэг гин. Энэ чихнээс юм уу? Хүмүүс зүгээр бичлэг хийгээ хараад зогсож байгаа. Бид нэрээ юм биш үү? Цагтай юм биш мэддэг суугна. 66 арцгар шүдтэй. Ар талдаа хүчрэхэг мангасыг нууж байдаг зүйл юу вэ? Нэр юу юм бэл? 66 арцгар шүдтэй ар талдаа зөв хариулт бол миний өмнөдний цахилгаан. Ой нөгөө Parasite дээр гардаг аним дээр гард юу вэ? Энэ а хотлайн хотлайн. Аа ёо тийм ёо. Ёо за за ёо. За за. Happy birthday. Би ингээд зарим юмнууд төр ингээд ямар хариулт гаргахаа мэдэхгүй л да. Гэхдээ та яд амаа угаасна уу? Тэгээс сүүлийн үед одоо шүдний одоо амны хөндөө өвчин бүр ингээд Монгол улсад бол бүр утга алдсан гэж байна. Ямар нэгэн байдлаар хүмүүсийн ам нэг асуудалтай байдаг гэж яахгүй. Ам доторх одоо шүдэнтэй асуудалтай байдаг гэж яахгүй. Тэгмүүд хүмүүс игдэг гэдэг нөгөө шүдэг чинь янз янзын асуудал одоо хорхоо байдаг ч юм уу те ингээд баг зэрэг өвдөх зовирлах юм болох юм бол өөртөө зүгээр ингээд сайх ямар аргалаа л өвчин амдагч уугаа. Тэгээ янз янзын байдлаар аргалдаг гинэ. Тэгээд ер нь бол яг тиймэрхүү тохиолдолд бол хамгийн зөв зам бол зүгээр шүдний эмчтдэр очоод бүр эртхэнтэй ямар ч асуудал томроогүй байгаа дээр нь аваачаал шийдчих юм ийг заавал ингээд шүдний эмчтдэр очихгүй өөртөө аргалж явсаар гад тэгээ бүр томорсон юм одоо яах юм чи гэдэг үхэх гэж байгаа юмнууд очдөг. Тэнгүүт нөгөө нэг айхтар шүдний өвчин чинь бүр ингээд тутгаалцсан байдаг гинэ. Тэгтэр манайхаа шүдээ угаасна уу? Шүдээ өдөрт 2-3 удаа заавал угаа. За энэ видео яг ээжүүд таалагдах видео болчихлоо те. Тэгээ манайхаа шүдээ угааж хивсцгээе. Аа ингэ ч юм байна. Реклам юу бааш. Шүдээ угааж хивсцгээе. Аа энэ нөгөө нэг яач таа. Нүдээ бооцоо тэгээд хүн олж буутах гээд байгаа юм шүү дээ. Яа, саяны бачка бол бас амар ногцсон юм шүү. Энд яадаг Энэ хотлаа тавилттай жигд явж шиг байна. Хотлаа л юм шиг байна л да. Тол цаасны цатгыг яаж мэдээд байна гэнэ? Мистер Бэмбэн. Тол цаасны цатгыг яаж мэдж байна? Би яаж мэддээ? Dad prank гинэ. Яс юм бэл. Аа, амралтын өдөр сургууль руу наваачсан юм шүү.
John realizes that there is no school today, so now it's time to go. Үтгэж бүр яваад гэдэг нэс. Dad. April Fools. Beautiful girl, let's go. Hi, beauty. I really like your style. Do you believe in love at first sight? You have great smile. Can I have your contact number? This is my phone number. Contact me, okay? Оо, ийм машин гарцсан гэдэг нэсэ. За, дотроос яг хөө ингээд чанга эргэжтэй гадаана амар сонсогддог. Тэгснээ дэлгсэн дээр бичсэн нь урд нь харагддаг ч. Тэгээ энэ одоо ийм юм машинд одоо ямар хэрэгтэй юм бэ? Тэгтээ зүгээр амар сонирхолтой байна. Бидний сайн мэдэх Холливуудын жүжигчин Timothée Chalamet амьдралдаа нэг ч удаа уучлаарай гэж хэлж байгааг та мэдвгүй. Яг тэгвэл тэрээр монгол хэл мэддэг учраас. And they got the camera in it too. Listen, bro. We in that good life. Alright, dude, I'm gonna check if see if the coast is clear. Alright. Oh shit, dude, he's still there. Э, нохоноо тамир гой цэрэгтэй байдаг те. Ер нь гэр гой те цэрэг, энэ нохоны цэрэг харалтаа. Нохоноод гой те гэснээр CCJ-гээ санчлаа. Нохоноо тас жаах гой те. Negro. Vaya, ¿dónde se habrá metido Negro? Hola, mami. ¿Eh? Negro. Morn David лөө орцсон байдаг нас. Where is my work? Where is my work? You say where is my I'm not seeing my work here. Я багш дингүүлэх амир хүүхэ те. Я багш дингүүлэх амир муухай те. Юу аа энэ нөгөө нэг бүр ингэдэг. Эй, бид юм руу гоо орчиж байгаа юм шүү дээ. Яа! Оо, тоо дэс хаа хөөсэй. Эй, дэс хөө бүдэй 5000 кроон. Аа, меню, энэ дэс хаа хөөсэй, энэ маа меню. Аа, ни ни. Йоо, Маккуини зүг чимдэг дэгнэс. Day 1 in Vietnam. Аа, зам гарахыг хэлж байгаа юм энэ дээ. Вьетнам ч нэг битүү мотоциклтэй тэд нар нэг хэдэ цохсохгүй ингээд гол гол шиг урсаал хийж идэг лээ. Тэрийг л хэлж байгаа юм л да. Оо, энэ гоё юм шүү дээ. Тэг унд юм уу тэр нь? Ундаг бол жижи. Энд гэдэг юу юм бэ? А доктор нь юу ч хамаагүй аа аа за за He's all scared. I see you. You're scared. Okay. Яа гогцдаг яа ингэдэгтэй яа айц айц гээд яа ингэж уралдагтэй. Good night, Ethan. Oh, who's up there? Good night. Yeah! Yeah, we're going to go see you. Yo, garota. Dasha, I'm going to go see you. I'm going to go see you. Чигээр голстой. Бараг л ундаг гэснээс. Эцэгтэй эвгүүлээ. Аир хүчтэй л унах юм. Унаал. Гэ бараг унах юм биш үү дээ. Гэт энэ голсохгүй биш үү дээ. Одлаа ингэсээр гад дуусчих юм шиг. Аа. Аа, за. Look at this.
юу юм бэ? Юу юм бэ? Аа, подалкран хүйтүүлээд ховын air condition ой. Яг итгэж жоох баг. Ээж давуулж яваад хүл өмгий хослол өмсгөл өмсгөл эсвэл саксны хослол бас лаад өччих юм бол тэгээ. За за тэр ч яг шүдэг уусна уу? Яй! Лана садина гоо хоёр цахилгааны нэг шифризер салгадаг болгоц байдаг зү. Энийг шифризер түлхэнгүүт хоёр цахилгаан нийл. Тэгээ гэрлэнэс. И сайн сонно. Oh no. Oh no. Let him cook. Let him cook now. Натлах гар яц царай гойлос. Натлах гар дэх гой гар эдв. А натлах гар нарар. Hey yo hey yo hey yo hey. Өнөөдөр гарамхан дөрөн хоногийн өмнө орсон хятад TikTok 1.7 сая лайктай. Цаана явж байгаа дуун Rocket Bay дуу муутай хүн явж тээ. Газар дуугаар явж байгаа юм шиг харагдаж байна те. Яа мого яа мого яа мого юу мого чи юм урд юм мого чи юм эмэр юм чи нөгөө кино мен өндөр бол нөгөө мого хөдлөх үед хөдлөхгүй байх хэрэгтэй юм шигтэй гэж сонсчихлээс үнэ бодлоо мэдгүй гэтээ энэ ямар эмэр те бүр алд юм шүү мого чи юу нөгөө чөөх үү Йо бра. Бра анхтай хамт татаа дундлаа шүү. Red flag. Ярэрэ би. Юу тэгтэй чи юу? Далаа дээр явж байгаа юу биш тэгвэ? Хүлэг онгос доторх юу биш тэгвэ? Oh my god. Oh my god. Чаа нөгөө нэг доошоогоо тэгших унахгүй бол яг гиз нүүр ингээд палигаа унал тэгэл бүр баг өхөн үстэй. Йоо за өнөөдрийнхөө видеог тэгээд яарсан энэ үргээ дуусцгаая. Тэгээ өнөөдөр хэдүүлээ хамтдаа бас нэг удаа TikTok үзчих үзлээ. Тэгээд бас харж байгаа тэгээд энэ нэг одоо үргэлжлүүлэхгүй яах вэ гэдгээ мэдээ шийдэн. Тэгээ өнөөдрөөс хэдүүлээс үр дүнтэй TikTok үзлээ. Дундуурнаас шүднийхээ асуудлын талаар ярьлаа. Шүдний асуудал гарах юм бол ямар ч юм өөрсдөө дарах юм жаахгүй. Шүдний эмчэд ханддаг болохгүй бол бас эвгүй байх юм байна л да. За тэгээд бүгдээрээ дараа уулзцгаая. Шүдэ угаагаар. Ой. That's it.